үндсэн хуулийн 70 дугаар зүйлийн 1 дэх хэсэг. Үндсэн хуульд хууль, зарлиг, төрийн байгууллагын бусад шийдвэр, нийт байгууллага, иргэний үйл ажиллагаа бүрнээ нийцсэн байвал зохино. Мэдэгтэн сахигтун. За одоогоос 34 жилийн өмнө 1992 оны 1-р сарын 13-ны энэ өдөр монголчууд шинэ үндсэн хуулиа баталж байсан. Тэгээ өнөөдөр бол одоо шинэ үндсэн хууль батлагдсны 34 жил тохиож байна. Тэгээ өнөөдөр Монгол Улсын их хурлын энэ тамгын газраас за үндсэн хуулийн одоо ийм уншлагыг бас зохион байгууллаа. Тэгээ энэ уншлагад нийгмийн одоо салбар бүрийн төлөөллөд оролцсон юм байна. Тэгээ миний би ч гэсэн өнөөдөр бас сэтгүүлчдийн төлөөлөл болж бас энэ одоо үндсэн хууль унших энэ хүндэтгэлийн арга хэмжээнд бол оролцлоо. Тэгээ багш, эмч, одоо сурагч, за тэгээ цагдаа гэдэг нийгмийн төрөл бүрийн одоо төлөөллөд оролцлоо. Тэгээд ер нь үндсэн хуулийнхаа энэ зүйл заалтыг уншиж одоо байх нь бас их хэрэгтэй санагдлаа. Тэгээд миний хувьд жишээ нь Монгол улсын иргэн одоо гадаад улсад зорчих хэрэгтэй гэдэг энэ эрх хэрэгчлээний тухай юм заалт уншлаа. Тэгээд энэ хүндэтгэлийн арга хэмжээ бас жил болгон юм болдог, сайхан арга хэмжээ болдго юм байна. Намаа болохоор Экваторын сүмдэр гэдэг 1-р сургуулийн 4 ангийн сурагч. Тэгээд үндсэн хууль дээр би 5-р зүйлийг уншсан. Тэгээд ер нь бол айж сандрах юм байхгүйсэн. Амархан байсан. Амархан байсан. Тий. Яг ийм дaalц чамд ямар санагдчихээн юу бодогдчихээн? Гой санагдчихээн. Тэгээд өөрийгөө телевизээр гарна гэж бодглохлоор баярлалаа тах. Тий. За тэгээд ер нь эндээс төрсэн бодвол бол багш өнөөхөө хувьд ч юм уу ер нь энэ үндсэн хуулийн уншлагыг яг энэ үндсэн хуулийнхаа өдрөөр бас эх орон даяараа хийж ивэл зүгээр юм байна л гэсэн бодол төрлөө. Тэгээд иргэний ёслон биелүүлэх үүргийг бас гэр бүлээрээ уншсан. Тэгээд таатай байлаа. Хүүхдүүдэд бас захиж хэлэх үг маань тэнд бас байлаа. Тухайлбал яг таны уншсан хэсэг нь миний уншсан хэсэг бол одоо дараах үүргийг биелүүлнэ гэж уншсан. Иргэний үүргийг үндсэн хуулийн заа гэж уншлаа. Тэгээд одоо том хүү маань одоо цэрэгт явах үүргээ биелүүлнэ гэдгийг бас одоо уншлаа. Монгол улсын иргэн хүнийг одоо оюуны өмч төрийн хамгаалтанд байх талаар бол хэсэг орсон. Тэгээд ер нь бол зөвхөн энэ хэсгээс гадна нэлээд олон хэсгүүд ингээд мартагдсан байна. Хүмүүс ингээд энэ их гоё хэсэг шүү гэсэн бусад хүмүүсийн уншиж байгаа хэсгүүдээс нэлээд бас толгоонд орж ирлээ. Яг өдөр тутамд амьдрал хэрэгтэй хуулиуд үндсэн хуульд маань бүр ингээд бараг бүгдээрээ шахуул ер нь бол байд юм байна гэдгийг дахин мэдж авч байна.